Яачихсан бэ та чинь? Аа, нөгөө нэг хүн үү? Таны шинэ үгүй яасан бэ? Үгүй. Гайгүй юу? Эм та уусан юм уу та чинь? Чи би үхлээ. Яа. За, таны өвчний онш гарсан заа юу та? Хөөе. Ямар хэцүү юм бэ та чинь? Таны онш юм штэ. Юу гэсэн бэ энэ чи? Ходоодны шарх. Тий. Ходоодны шархыг заа юу эрчимтэй сайн эмчлүүлэхгүй бол энэ чинь их хэцүү штэ. Хэцүү өвчин. Ойлгож байна уу та? Хараа та энэ штэ. Нэг том мэс засал, нэг удаагийн мэс засал хийх юм бол 3 сая төгрөг. Тэгэл таны ходоод эдгэнэ. А хэрвээ та 3 сая төгрөгөөр чадахгүй гэх юм бол 2 сая төгрөгөөр жижигхэн жижигхэн олон удаа мэс засал хийлгээд зүй эдгэж болно. Та алийг хийлгэх үү та? А та өөрөө мэдээ. Энэ чи яг эдгэх үү? Эдгэнэ, эдгэнэ. Эдгэлгүй яадаг юм бэ? Тэгээ зүгээр болсон хүн зөндөө байгаа юм тэр чинь. А 3 сая. Тий, 3 сая, 2 сая. Энэ чи би эхнэртэйгээ нэг утсаар чи ярьж чадах уу? За, тэгэхээс. Биш ээ, наадах чинь тэр цаадлынх нь наад чинь дотор утас. За, хурдан яриарай, хурдан яриарай. Байна уу? А миний хариу. Миний хариу эмч намайг ходоодны шарх авсан гэж байна. Тий. Тэгээ нэг удаа хагалгаанд ороход 3 сая төгрөг, 2 3 удаа жижигхэн жижигхэн хагалгаа хийгээд эдгэрье гэх юм бол 2 сая төгрөг хүргэнэ. Эдгэнэ, эдгэнэ, эдгэнэ. Ер нь эдгэнэ гэж юм да. Тий. Аа. За. За, миний хайрын зөвөө зөв тий. Энэ чи би эхнэртэйгээ ярьлаа л да. За, юу гэж юм? Тэгсэн эхнэр маань тэгж байна. Гал тогооныхоо өрөөг зассан дээрээ гэж. Баярлалаа гэж.